Шүү болон сэлэв дэд түвүүдийн бүтээн байгуулалтын төсөл 3 ишэдтэй хэрэгжнэ. Одоогоор төслийн 1-р үе шат болох Баян хөшөө сэлэв дэд түвийн ажлууд 81.64%-тай, 2-р үе шат болох Дам Даржаа Динжимиг дэд түвийн ажил 18.25%-ийн гүйцэтгэлтэйгээр тус тус өргөжлөж байна. Барилга хот байгуулалтын сайд Мөнхбаатар өндөр энэхүү төслийн 1-р үе шаттай танилцлаа. Баян хөшөө дэд түвийн хүрээнд дулаан өргөх насос нас станц 861 м урт автозам, дулааны шугам, үерийн хамгаалтын талан суг, түүний дагуу тогтчлтын ажил, 240 хүүхдийн цэцэрлэг, бизнес инкубатор сургалтын төв, цахилгааны дэд станц, мэдээлэл холбооны нэгдсэн үйлчилгээний төв болон 1000 м куб хүчин чадалтай усан сангийн барилгын үйл ажиллагаатай танилцжээ. Сэлэв дэд түвийн хүрээнд 240 хүүхдийн цэцэрлэг, бизнес инкубатор сургалтын төв, цахилгаан дэд станц, 28 мегаваттын хүчин чадалтай дулааны станцын барилга үсрэлтэй ажил хийгдэж байна. Юу гэр оролыг бид нар яаж хөгжүүлэх үед бас төлөвлөлтүүдийг бид нар бол гаргасан байдаг. Инженерийн шугам шүлжээд ойрхон байгаа гэр орол дахин төлөвлөлтөөр ором сусчлах. За бас дэд үтсэн шугам шүлжээг өргөснөөрөө бас гэр оролд орго нийцэн орон сууцуудыг бас барих. Төвлөрсөн шугам шүлжээнд хөрөг болцоогүй газар утас бие даасан дэд үтцийг бие барах зэрэг чиглэлүүдээр гэр оролыг хөгжүүлэх ажлууд бол төлөвлөлт байдаг. За энэ хүрээнд Азийн хөгжлийн банкнаас бол ялангуяа ер нь Улаанбаатар хотыг дэд төвүүдийг бий болгох ёстой юм. Тэгэхээр бүх үйлчлэгийг Улаанбаатарын төвлөө авах гэж орхосоо илүү иргэд амьдарч байгаа газар та төрийн үйлчлэгээ, бизнесийн үйлчлэгээг авал одоо төвлөрлж баарна, ажлын баригч бий болгоно, тэр хийх үндсэн дэд үтцүүдийг бид нар бол бүрдүүлэх ёстой гэж ойлгодог. Улаанбаатар хотын 2020 онд ордог ерөнхий хөгжлийн төлөвөнд байдаг дэд төвүүдийг бий болгох ажлын эхний үрээнд Азийн хөгжлийн банкнаас одоо сэлэв, за Баян хөшөө хөгжлийн дэд төвүүдийн ажлуудыг эхэлж байна. Энэ дэд төвүүд бий болохын тулд инженерийн шугам шүлжээ насрын хөрөнгө оруулалт бий болж байна. За гэр хорлолыг хөгжүүлнэ гэдэг бол одоо цогцоор нь харах асуудал болж байна. Үүнээ бол бид нар зөвхөн одоо инженерийн дэд бүтцийн асуудлыг ярьдаг байсан бол одоо гэр хорлолд амьдарч байгаа иргэн эрүүл аюулгүй орчинд амьдрах, за дээрээс нь төрийн үйлчлэгээг авах, соёлын үйлчлэгээг авах, бизнесийн болоод одоо бусад төрлийн бүх төрлийн үйлчлэгээг яг амьдарч байгаа орчноос авах нөхцөлийг бүрдүүлэх тал дээр манай төслийг ажиллаж байна. Тийм учраас бидний хувьд бол энэ бизнес инкубатор төв буюу одоо энэ төвийг байгуулж байгаа. Энд анхны одоо гарааны бизнес эрхэлж байгаа бол бизнесээ өргөжүүлэх сонирхолтой. Дээрэс нь хөдөлмөр эрхлэх одоо дахин сургалтанд хамрагдаж одоо ажиллах ийм боломжтой иргэдэг бид нар хамруулж байгаа. Сайхан бид нар Германы одоо хамтын ажиллагаатай хамтраад уур чадвартай ажилтан бэлтгэх төслийн хүрээнд 80 гаруй иргэдэд одоо дахин одоо сургалж тийм ээ гагны урчин, цахилгаанчин, за арматурчин гэдэг юм уу тийм хүмүүсээ сургалж ажлын байраар одоо хангасан байна. Гэр оролын цэвэр ус, дулаан, бохор ус гээд дэд бүтцийн ажлууд түүнийг дагсан нийгмийн барилга байгууламжуудыг хамт бий болж байна. За ингэснээр хотод 6 шин дэд төвтэй болж төвлөрөл саарах, агаар хөрсний бохирдол бууруулах нөхцөл үүдэж, иргэдийн амьдрах орчин сайжрах гэх мэт олон үр дүн давуу талтай эдгээр ажлыг яамны зүгээс бодлогын хүрээнд бүх шатнд дэмжиж ажиллах болно гэдэг. Барилгын байгуулалтын сайд Мөнхбаатарын зүгээс илэрхийлж байсан уг төсөл 3 шаттай хэрэгжиж байгаа бөгөөд одоогоор төслийн 1-р үе шат болох Баян хөшөө сэлэв дэд төвийн ажлууд 81.64%-тай, 2-р үе шат болох Дам Даржаа 1000 мянган дэд төвийн ажил 18.25%-ийн гүйцэтгэлтэйгээр тус тус үргэлжилж байна.